мөнгө бүхний эхлэл гэж юу? Хүн чанар хаана бэртэн? Мөнгө хүн чанараас илүү чухал гэж юу? Тусланд юунаас илүү? Мөнгөтэй л хүн тусалдаг гэж юу? Надад гар байна, надад хөл байна, надад сэтгэл, зүрх, хүсэл байна. Нэг нарны доор амьдарч байгаа та бид нэг гэр бүл. Миний зүрх ертөнцийн эзний итгэл, найдвар, хайраар цөхөлж байна. Энэ бол хайрын гараа. Сайн байсгаана үзэгчдээ. Бусдад байгаа бүхнээрээ туслах уриалдаг хайрын гараа нэвтрүүлэг маань энэ удаагийнхаа дугаарыг та бүхэндээ хүргэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдрийнхөө дугаараар хүүхдийн хүмүүжлийн талаар нэвтрүүлгээ бэлтгэхийг зорьсон байгаа. Тэгэхээр хүүхдийн хүмүүжэлд арга хэмжээ авч тэнд тусалдаг одоо байгууллагууд маань нэлээд олон байдаг шүү дээ. Тэгэхээр тэр байгууллагууд дээр ч гэсэн очиж би одоо өөрийн гар бие оролцох туслалцаа байгаа үгийг бас мэдхийг хүсэж байна. Мөн туслахыг ч гэсэн би хүсэж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн турш үзэгч та бүхэн хамт байгаарай. За сайн байна уу та? Заа хэмээн. За. За энэ хүү юу охин уу? Хүү юу? За нэр нь хэн бэлээ? Заагаад нэр хэлж. Хэн гэдгээ? Заагаад нэр хэлэр хэн гэдгээ? Тэмүүл нь үү? Аа за за тэмүүл. Та арилсан хойно жоохон сахилуулахгүй агаард гарахгүй бол бас болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Өглөө оройдоо бол их таатай биш шүү дээ. Улаанбаатар чинь яг өдөө цагт бол нэг 2-оос 3 4 цагийн үед бол утаа бах та. Бас боломж юм байгаад шүү дээ. Аха. Тэгээд бас аминдаа сахилуулж яваа. Тийм үү. За би танаас нэг хоёр асуулт асуух гэсэн юм аа. Ер нь монголчууд маань монголчуудын маань хүүхдийн хүмүүжил хэр байна гэж та боддог вэ? За хүүхдийг бол ер нь багаас нь л яг өөрснөө өсгөж хүмүүжүүлвэл аха. Яг зөв боловсон хүмүүжлтэй болох байх гэж би боддог. За. А тэрнээс биш хүнд орхиод ч юм уу ахトゥ дээр орхиод эмээ өвөө дээр нь орхиод ивэл бас яг өөрийн санаж байгаа шиг хүмүүжл олгохдохгүй ааха багш сандаад байгаа штэ. Тэгэл одоо яг л хүүхдийг гардчил өөрөө юу яахгүй бол ааха за хүмүүжүүл ааха зөв хүмүүжлтэй хүн болох болоо гэж боддог. Тийм үү. За та ер нь хүүхдээ яаж хүмүүжүүлдэг? Би бол яг өөрийнхөө гараар өөрөө хүмүүжлэх гэж боддог. Опа. За за. Тэгэхээр өнөөдөр өсвөр насны хүүхдүүдийн хүмүүжил яг ямар байна вэ? Ер нь таамас өөрийнхөө энэ хүүхдүүдийн хүмүүжил дээр өөрийн бодлоо бас хэлэхгүй. За, өсвөр насны хүүхдийн хүмүүжил гэхэр зэрэг одоо юу байна л та? Өсвөр насны хүүхдүүд одоо яг цагийг зөв боловсон өнгөрөх газар ер нь маргаан хоордуу талтай юм шиг байна. За. А тэгээд ер нь тэгээд одооны хүүхдүүд бол ер нь тэгээд хүнээс үг ахаа бас жоохон болсон байна шүү дээ. Тэр бол одоо ерөөсөө л тухайн орчныхын байдалтай л одоо шууд хамааралтай л асуудал байна. Энэ бол хүүхдүүд яг одоо бидний хуучин бидний баг бах цагт бол одоо хүүхд чинь хичээл гэр хоёрын хооронд явдаг эцэг их үгнээс гардгүй байлаа шүү дээ. Одоо бол яадгүй гэхээр нэг үг хэлэхээр өөдөөс заавал тайлбар шалтак хэлж яадаг, тайлбар тавьж яадаг. Нөгөөх нь одоо нэг бодлын бидний буруу ч юм шиг, нөгөө бодлын нөгөө хүүхдүүдийн маань ч бас буруу юм шиг. Тэгээд одоо энэ дээр ч бас одоо цагч нь одоо бас л нэг л одоо тэр хүмүүжил талаасаа ч юм уу орчноосоо ч нөлөөлөд байгаа юм уу бас л нэг л хүүхдүүдийн өсвөр насны хүүхдүүдийн хүмүүжилд бол бас л нэг авцалдахгүй юм болоод байна л да. Бас тэр хүүхдүүдэд та хандаад бас хэлэх зүйл байлаа сэж өгөөч. За одоо тэгээд өсвөр насны хүүхдүүд бол одоо нэгдүгээр тэгэхэд эцэг эхийнхээ ахトゥгийнхээ үгэнд сайн орж явах хэрэгтэй. Ахаа. Нэгдүгээр хоёрдугаар тэгэхэд бас хичээл номондоо сайн шамдах хэрэгтэй. Тэгхийн бол одоо ер нь хоостой эцэгхээсээ үг сонсч
ахмад настай хүмүүсээс үг сонсож явах юм бодвол зөв хүмүүжлтэй хүн болно гэж боддог. За танд баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ сайн энэ ах маань хэллээ шүү дээ. Хүүхдийн хүмүүжилт бол одоо зөв боловсон цагийг өнгөрүүлэх юм орчин хэрэгтэй. Орчин бол айгүй чухал гэж хэлсэн байгаа. Тэгэхээр би өнөөдөр одоо манай Монголд ч гэсэн хүүхдийн хүмүүжлийн талаар үйл ажиллагаа явуулдаг зөндөө олон төрлийн бас байгууллага хүүхдийн талаар ажилладаг хүмүүс байгаа. Тэгэхээр тийм хүмүүсийг би өнөөдөр олоод тэгээ маргааш үзэгч та бүхэнтэйг уулзъя. За үзэгчдээ би хайсны эсэст олдог. Тэгээд өнөөдөр би энд хүүхдийн хүмүүжилд одоо анхаарлаа тавьдаг, бас хүүхдийн төлөө ажилдаг залуучууд одоо ажилтг хүмүүс байдаг гэж би сонсоод хайсан юм аа. Тэгээд үнэхээр хайжсан газараа би олчлоо. Тэгээд одоо яг багш нар нь хүүхдүүд нь байгаа гэж би бодож байна. Тэгээд цөмөр хамтдаа орцгоё. За тэгэхээр би сая нааша хүмүүсээс ер нь асуугаад энд ийм тий хүүхдүүдэд тусалдаг юм газар байна гэж сонсоод ирсэн л дээ. Тэгээд ер нь энэ байгууллага юу хийдгийг жоохон товчхон танилцуулчихгүй юу? За манай төвийг бол мана төв гэдэг. Тэгээд хүүхдийн байгууллага яг хүүхдийн байгууллага дотор өдрөөнжүүлэх гэж байдаг шүү дээ. Яг тийм биш. Зөвхөн манай энэ навийн хүүхдүүд хүсөө үдэ ирээд тоглоод хоол идээ тэгээд буцаад явдаг байгаа. Тэгээд хичээлээ хийх үедээ хичээлээ хийгээд тэгээд ер нь бол манай төв хүүхдэд нээлттэй тийм байгууллага. Ерөнхийдөө тэгвэл чөлөө цагаа өнгөрүүлдэг газар гэж хэлж болох хүүхдүүд юм байна. Тий, тэгж болно. Тэгээд танах хэдэн оноос яг энэ үйл ажиллагаа эхэлсэн юм бэ? 2009 оноос эхэллээ. Тэгэд хүүхдүүд маань хэрэг хамрагдах. Одоо бол 3 хүүхдээ шүү дээ, тий. Тий. Одоо 10 цагаас манай төв яг үүдэн нээсэн байгаа. Тэгээд одоо хүүхдүүд маань ирж эхлэх баха одоо ингэсэгт. Эхнээсээ ирсэн байгаа юм. Тийм. Тэгээд хүүхдүүдэд маань хичээл ордог гэж хүүхдүүд ир зөвхөн хичээлээ одоо сурж хичээл заадаг юм уу? Хичээл сурдаг юм уу? Үгүй бол энэ зөвхөн хүүхдүүдийг тоглоулах гэж суулдаг юм яг яадаг юм. Тоглоно бас дээрэс нь зан чанарын холбоотой хичээл заа. Тэгээд ирээдүйд нийгэм төлөвшөхтэй юм. Суур тавьж байгаа гэж. За өөртөө чи би танилцъя. Өөрөө чи хэн гэдэг вэ? Урд цэцэг.
За намаа батгүй гэдэг. Тэгэд сая өөрөө энд гурил илтгэжлээ шүү дээ. Ер нь хоол хийж өгдөг юм хөөхтэй. Тэг өдөртөө нэг удаа хоол хийж өгөөд. Тэгэхээр би миний одоо туслах зүйл юу вэ? Би одоо юу хийж хүү бас одоо жоохон хоол молон дээр чинь хийж тусламаар байна. Одоо ус барыг дуусчаад усанд явж өгөх. Усанд уу? Тэх юм уу? Өөр усанд явах юм даа. Усанд явах аа. За тэгье. За тэгвэл тэгье. Тэгээд усанд явж ирснийхаа дараа би юу яах вэ? Өөр туслах надад зүйл байгаа шүү дээ. Ажил байгаа шүү дээ. За яс тэгье. Хүүхдийн төлөө сэтгэл зүрхээ нэгтгэн тэдэнд тусламжийн гараа сунгаж байгаа байгууллагууд цөөнгүй болсон нь тунчиг саашаалтай. Гэхдээ эд материалын зүйлс өгөхөөс илүүтэйгээр хүүхдийн хүмүүжилд тусалбал тэдний ирээдүйн амьдралд томоохон хөрөнгө оруулалт болох юм. Бидний ирсэн мана химээх энэ төв хүүхдийн хүмүүжлийн тал дээр илүүтэйгээр анхаардаг гэдгийг сонсоход үнэхээр сайхан байсан шүү. Тиймдээ ч хөтлөгч маань бусдад туслах ажлынхаа эхлэл болгон усанд явхаар болсон юм. Ингээд өдөр болгон усанд явах уу? Яг ч өдөр болгон биш ээ. 3 хоног болчихсон. Тийм үү? Тийм. Гүйлэл усгүй бол хэцүү шүү дээ. Хоол хийж чадахгүй, аяга жагаж чадахгүй. Тэгээ юу ооч хэрэгтэй? Энэ хул гайг юм шиг тийм. Гайг. Энэ нь гайг. Ийг болгонд байга гэл хүмүүс наваа дуусчихсан юм байна. Энд хаос нэг ч тийм. Тэсээд саавал явах. Тана хүүхдүүд нь шүү дээ. Ер нь хүүхдүүд ингээд хоорондоо одоо энэ төв дээрээ ч юм уу зодтож мод хоорондоо муу тийм зүйл их байна уу яаж вэ? Оо их гадлаг ахаа. Тэгээ хүүхэд байсан тэгээд хүүхд тийм зан шүү дээ. Тэгэл байнга зодтолтон зөргөлтөн бас хийрэлтэн. Тэгээ тэр болгон дээр нь тэгэл зөвхөцүүлэн да. Тийм аа. Тэгэхээр зодтолсон хүүхэд мөхт бол тэгээд одоо явах уу явахгүй яах вэ? Яаж сонгох юм бэ? Хагарч. Нэгээс хоёр удаа хараад хэлвэл нэг удаа ирэхгүй. Тэрнээс олон удаа хэлэх юм бол ер нь 7 хоног ирэхгүй ч юм уу. Тийм үг арга юм жаа. Оо заахгүй сонирхолтой юм тий. Гэхдээ тэрийгээ тэг хүүхдүүд юу яах вэ? Айгуулсан баримтлах уу? За. За. Тэрийгээ тэгэл хүүхдүүд аль болох сахиулахыг л орлоо да. За. Тэгээ энэ чинь чөлөө цагаа ингээд зүв боловсон өнгөрүүлэх гэж хийж байгаа штэ. Тий. Одоо хүүхдүүдийн ээж аавууд мань хэрэг сэтгэл ямар байдаг бол? Сэтгэл зарим эцэгчүүд нь хүүхдүүд хоорондоо нөгөө маргалддаг штэ. Тий. Тэр үед юм. Задлангууд нь зарим эцэгчүүд ойлгохгүй хүүхдүүдээ өмөрн тэгэл. Аха. Зарим эцэгчүүд нь болохоор манай хүүхдүүд ингэж байлгаж байгаа баярлаа гэж. Аа. Сайн газар шүү гэж зарим нь тэгчлээд сэтгэлийн өвөр хэлээ. Зарим нь болохоор хүүхдүүдээ өмөрн. За. Хүүхдүүдээ өмөрөө. Аа. Ноо цаас тийм үү? Аа. Яан зэнс дөө. Thank you.
Өнөөдөр хүүхдүүд интернетэд өдөр шөнөгүй тоглож, эрүүл мэндэ хохирохоос гадна оюун ухаан, сэтгэн бодох чадварын хувь хөгжилгүй болж байгаа нь та бидний нүднээ илхэн харагдаж байгаа. Харин бидний очисон мана төв дээрх байдлыг үгүйсгэж, хүүхдүүдээр оюунлаг, сэтгэн бодох чадварыг нь хөгжүүлсэн тоглоом тоглоулдаг юм байна. Эдгээр хүүхдүүд шатар даам тоглож, ухаанаа уралдуулж, оюунлаг хөгжлөөр өсөн төрнөж буйг харахад сайхан байлаа. Хай дүр нин төвдө дандаа ирдэг үү? Аа? Ер нь тана ингээ та нар ингээ найзууд үгүй болол ихч дүүн рүү. Найзууд бас ихч наа. Тийм үү. Тана ихчээлээ. Аа, за за. Найз нь юм уу? Бид хоёр нэг юм. Тэгэд энэ одоо мана төв гэдэг юм биш үү? Тэд тана бичигчин тэр биш үү? Ер нь тэгээд та нарт юу хийж яад ер нь? Юу зааж? Тоглоом огломоо тоглоом. Хаяа. Тэгэл хичээлд явахаар бол хоол ундаа хичээл хичээлд явах. Тийм үү. Өглөө орсон. Өглөө орсон ангид нь ирээл тэгэл тоглоо. Ер нь бол та нар гэрийнхэн даалгавар маалгарыг чинь энд ирээд багш нар чинь хийгэрээ гэдээ ер нь яад юм те хилж мэлж өгдөг та нар. За. Аа за за. Ээж аауд нь ер нь энэ төвд явж байгаа мэдхүү. Тэгвэл энэний нүдийн хин ийсэн. За за за. Чи яса дэрэг нурац юм уу? Оо за за. За тэгэхээр өнөөдөр хүүхдүүд маань хоолоо идээд одоо энд ерөөхөөр хичээл орох гэж байна. Тэгээ ямар хичээл ордог вэ гэхээр энд ирсэн хүүхдүүдийг зөвхөн юм идүүлээд тоглуулаад хас гадна хүүхдүүдийн маань зан чанар буюу төлөвшөлт нь одоо энэ мана гэдэг энэ төвийн байгуулгын багш нар маань илүү их анхаардаг юм байна. Тэгээ би орж ирэхэд энэ хичээллүүд миний нүдэнд аюух туссан. Тэгээ энд болохоор анхааралтай зан, чин сэтгэл, шударга зан, одоо өвд тэгш чанар гэдэг энэ ер нь ерөөсөө хүнд байх хэвээр хүүхдүүд маань багасаа эзэмших хэвээр энэ хичээлүүдийг маань энэ багш нар ордог юм байна. Тэгээ миний хувьд ч гэсэн үнэхээр бид нэг энийг хараад би аягүй урам авсан. Тэгээ одоо энд багш маань хичээлээ орж байна. Бүгд нэр харцгаая. Шударга зангийн талаар ярина. За, та нар хэр шударга вэ? Жаахан. За. За, хамтдаа багшаагаа даагад л ярээ за. За, би үүнээс хойш Хош үннийг ярина. Үннийг ярина. Бусдыг шударга байдалд уриална. Бусдыг шударга байдалд уриална. Хуурам эхлэхгүй, хулгай хийхгүй. Хулгай хийхгүй. Буруутсан үедээ буруугаа хүлээн зөвшөөрнө. Буруутсан үедээ буруугаа хүлээн зөвшөөрнө. Альваа зүйлийг хэлтрүүлж ярихгүй. Альваа зүйлийг хэлтрүүлж ярихгүй. За, та нар ингэж чадах уу? За, энэ таван зүйлийг энэ 7 оны турш бас бүхэл амьдралдаа энэ зүйлийн төлөөр амьдраарай заа ёо. За. Ата ата таш таш, хацар хацар таш таш, сексер сексер таш таш, ата таш хацар таш. Сексер таш, атар таш, сексер таш. За одоо хурдан хийн шүү. За нэг хурдан хийн шүү. Нэг гөрөн гөрөө. Атар атар таш, атар атар таш, сексер таш. Атар таш, атар таш, сексер таш, атар хацар сексер таш. За тэгэхээр өнөөдөр ингээд багш чинь айгүй гоё хичээл заалаа шүү тийм үү? Одоо ингээд та нар хичээл орох уу? Манай хөглөрдөг. Хөглөрдөг танах. Манайх одоо 3 хүч зарна. Аа за. За тэгээ энэ манай төвлөр ирэхэд ер нь ямар байдаг вэ? Гоё байдаг уу? Гоё байдаг. Тэгвэл гоё яагаад гоё байдаг талаараа жоохон ярьж өгөөч. Хэн ярих вэ? За ярь. Тоглоом тоглож мөглөөл. Цагаа гоё өнгөрдөг. Тийм үү.
Өөр энд гэрийн хаан даалгавар хийдэг үү? Ирж хичээл мичээл. Хийдэг, хийдэг. Заримдаа хийдэг. Заримдаа? Та нар бас гоё гадаад хэл мэл сурдаг уу? Ийм тийм хичээл заадаг юм. Солонгос хэл заадаг. Хичээлдээ англи хэл. Англи хэлээ? Тийм, солонгос хэл. Энд солонгос хэл зааж байдаг. За, за. Тэгвэл та нар солонгос хэлээр мэдхин нь шүү дээ. Сайн байна уу хий юу гэдгийг? Аньяс яа. Аньяс яа. Тэг зүг юм уу? Зүг. За, за. За, тэгвэл баяртай гэдэг юм гэдгийг. Аньяо хий касаё, аньяо хий кесаё. За, за. Тэгэхээр та нар энд эрэхтэй ингээл дандаа л тоглодог, найзлдаг гэж тэгж штэ, тийм үү? Тэгэхээр яг юм сурсан уу? Юу сурсан? Сургаалын дуу сураа. Тэгээд магтан дуу сурсан. Тэгээд солонгос хэл мэл сурах гэдэг юм. Аа. Тэгээд дөрмөө сайн нэгтлээ, баримтлаа. Аха. За, дөрмөө мэдв үү? За, ямар ямар дүрэн байдаг юм? Хэ? Тиндэ 12 дүрм ба. Оо, тэр юм уу? Тийм, хүүхдийн дүрм. Аа, за, за, за. За, тэгвэл энэ дүрмийн багш нь уншиж. Би энэ ч ерөөсө хараагүй юм байна. Төрөө танаа багштай ч ус авж явахдаа дүрм байдаг гэж ярьж ирсэн. Тэгээ би энэ юм байна те. Тэгвэл хамтдаа уншиж үзэхгүй бүгдээрээ. Тэгээ. За. Нэгний юг нэ. Тамгийн татгийг хоригдлын, хоёрт нь айлын хашаа байсан дээр гарахыг хоригдлын. Муухай үг хэлхийг хориглон, худлаа ярихыг хориглон, худлаа хийхийг хориглон, хоорондоо залдахыг хориглон, хашаан дотор дугуй унахыг хориглон, хашаан дотор бие засахыг хориглон, байшингийн ах талд орохыг хориглон, хоол идэхийн өмнө гараа авах ёстой, багшийн хэлсэн үгэнд орох ёстой, багш хичээл заах үед ярьж болохгүй, хэрвээ энэ хориглосон зүйлийг хийвэл нэг өдөр манай төвд ирж болох. Хоёроос дээш хийвэл нэг долоо хоног ирж болохгүй. Хэс тэгэхээр та нар яг энэ дүрмийнхаа дагуу явдаг гэсэн үг үү те? Заримдаа ингэж энэ анги дотор нэгэн муухай үг мөг хэлсэн хүмүүс долоо хоног бол ингэ ирэхгүй байх уу? Байдаг. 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 За та нарын дүнтэй гэж ингэж яасна уу? Энэ хоригдсан зүйлийг хийжсэн удаа байна. Байхгүй. Байхгүй юу? Ха? Бага. Нэг удаа муудаа ирэхгүй байсан. Ирэхгүй хүмүүс. Дүрм тавиагүй байхад дүрм хийжсэн. Дүрм тавиагүй байх туу? Тийм. Оо тэгвэл энэ анги дотор хамаа намаг юм ярддаг басна мэн те? Тийм. Тэгээ одоо дүрм тавихаар нь бид уншаад хийхгүй байсан. Болцсон. Хийхгүй болцсон аа те? Тийм. Аа за за ямар сайн. Энэ төвд ирсэн хүүхдүүд сурсан зүйлээ хөтлөгчтэй маань хуваалцсан юм. Бас жаахан гайхуулаад авсан шүү. Солонгос хэл заалгаж, түүнийгэ найз нөхдтөгөө хамтран давтаж, хэлний мэдлэгээ дээшлүүлж байгаа нь энэ юм. Тэгэхээр сая та нар баяртай сайн байна гэдгийг солонгосоор хэлсэн тийм үү? Тэгвэл баярлаа гэдэг үгийг мэдхүү. Мэднэ. Тэгвэл баярлаа гэдэг үгээ цөмөрөө багш нар руугаа харж агаад нэг хэлээдхүү хамтдаа. За тэгвэл ийшээ харж агаа. За. Солонгосоор хэлнэ шүү. За ёо. За багш нараа анхааралтай нааш харж агараа. За 1 2 3 и. Камсаа хамнида. Ой, камсаа хамнида гэдэг юм уу? За. За үзэгчдээ би сая хамгийн сүүлчийн хүүхдүүдэд өгдөж өглөө. Тэгээ хүүхдүүд маань үнэхээр их баяртай одоо гарлаа. Одоо хичээл нь зарим нь орох хүүхдүүд байгаа ингээвч. Тэгээ өнөөдөр би ясаа өнөөдөр хүүхдүүд тусалж явах нэгэн сайхан үг орж ирлээ. Библиэлд Есүс Христ маань хүүхдийг хамгийн эрхэм чухалд тооцсон байдаг. Тэгвэл өнөөдөр энд байгаа залуучууд маань бусын хүүхдийг чухалд тооцож тэднэрт бас тоглох
хүмүүжүүлэх тэр одоо энэ орчныг бүрдүүлээд ингэж тусалж байгаа да миний хувьд үнэхээр баяртай. Тэгээс шинэ залуучуудтайгаа өнөөдрийн турш ажиллаад хүүхдүүдтэйгээ хөгжилтэй байсанд миний маш их баяртай байна. Тэгээ одоо ороод залуучуудаа баярласнаа, мөн талархласнаа би илэрхийлэхийг маш ихээр хүсэж байна. Ингээ хамтдаа орцгоё. Нэвтрүүлгийн хамт олон нэг тий та бүхэн маань бас нээлттэй хүлээж аваад намаг сүмдөндөө сайхан ажиллах энэ цагийг гаргаж энэ төвийн залуучууд хүүхдийн төлөө олон сайн зүйлийг санаачилж тэднийг өндөр мэдлэг боловсролтой сайн хүмүүжлтэд иргэн болохын төлөө зүтгэж буй гигэн үйлснүүд юм а. Нэг өдрийнхэн ажилтнаа туслаж хүүхдүүдтэй өдрийг өнгөрөөхөд энэ төвийнхний хийдэг ажил ямар сайхан болохыг бид мэдсэн юм. Хүүхдийг зөвшөөр, над руу ирэхийг бүү болов. Учир нь Тэнгэрийн хаанчлал бол тэдний адил хүмүүсийнх юм хэмээн ертөнцийн эзэн хэлсэн байдаг. Тиймдээч эзний төлөө хүүхдүүдэд баяртайгаар үйлчилж байгаа залуучуудыг харахад бахархах сэтгэл төрсөн юм. За эргэн мөрөд үзэгчтэй би тэгэхээр өнөөдөр бисэн хүүхдүүдтэй туслалаа. Тэгэхээр өнөөдөр манай Монголын бисэн хүүхдүүдэд маань хүмүүжил зөв боловсон тэр одоо харилцааг багаас нь одоо сурах нь хамгийн чухал шүү дээ. Тэгээд Монголын нэг сайхан үг байдаг. Хүн болох багаасаа хүлэг болох оноогоосаа гэж. Тэгэхээр өнөөдөр таа ч гэсэн өөрийнхөө хүүхдийг баг дээр нь одоо жаахан дээр нь ирээдүйд сайн хүн болохын тулд одооноос хүмүүжүүлээрэ гэж таныг уриалж байна. Тэгээд таны гэр бүлд таны өр хүүхдэд хамгийн сайн сайхны хүсэн ерөөгөө хайрын гараа нэвтрүүлэх маань нөх өндөрлөж байна. Баяртай. Үзэгч таныг бусдад туслах гигэн үйлсэд уриалж байгаа хайрын гараа нэвтрүүлгийн ээлжид дугаар үгээр өндөрлөж байна. Хамтдаа бусдад хайраар туслаж амьдарцгаая.